Оо, ёндоо ёндоо. Анда тэр зогсоол руу орчих. Тэр зогсоол руу гялс орчих. Яах гээд байгаа юм? Үгүй, тэр зогсоол руу гялс орчих л доо, энэ машин орохоос өмнө. Одоо зогсоол руу орж яах гэж байгаа юм чи? Чи явж байгаа сте. Үгүй. За, тэр нь ямар хамаатай юм, зүгээр хальт ороод гарч л та андаа. Үгүй, чи одоо өөр тийшээ явж байгаа чи зогсоолоор яах гээд байгаа юм тэнэг юм ааш. Ээ, яах вэ? Улаанбаатар чинь зогсоол олдохгүй гай олдог штэ. Ийм сайхан зогсоол гарсан дээр нь л ороод гарч л дээ ядаж андаа. Сэтгэл амраа. Тхүү, гуйж. Чи тэнэг юм. Яасан? Одоо зогсоолоор яах юм? Өөр чи явж штэ одоо. Тийм ээ. Зогсох шаардлага байхгүй штэ. Гэтэл гоё зогсоол биш. Чи нараа бүр дутуугийн комплекс тусцсан байж штэ. Зогсоол хайж явсаар байгаад. Тэ? Ээ, уг нь энэ зүгээр ороод гарчихгүй хайран зогсоол. Одоо өөр машин орж штэ. Үгүй, тэг оргилтэй тэг хэрэгтэй хүн ороод зогсголтой чи. Хайран зогсоол, хайран зогсоол. Үу ээ бүр. За, яв яв. Яана, энэ бүр өвчтэй болцсон биш чи хөөе. Наа чи бас дутуугийн комплекс чи хөөе. Сансандаа хүрсэн сүнс минь тэвэн. Салхиар илгээгдэх нууцхан шинэ.